Riyat sagdag yürünki gazrin riya 805 dugur horo od grupin bukhulsin chin yamagim batsa yag qoyultaimgin jandam sumin ugul nisl ulan batr otin riya tam tashir bukhin devj toshin kompani bukhulsin garid nyamdor jin gam batr savkhin aimgin ik ul sumin riya t sevsid uchin aldr sportin horo khotlin semdish qoyultsad kompani bukhulsin garid batnasingin gonchig dam beig harangan aimgin gashat sumin riya t sevsid uchin aldr sportin horo sevsid uchni 232 dugur ang Ажина корпорацийн бүх Монгол улсын зан Чэмэд иргэцэнгийн Санжа дам шинээр улсын гарцэг цолны болцлыг хангаад байгаа Сэлэнгэ аймгийн Чавхланд сумын харьяа зэвсэг хүчний алдар спортын ороо 337-р анги Агромаш Тек компани бүх аймгийн Хурц Аслан Батоочрийн Одгэрлийг амлаж авч Хөвсгөл аймгийн Досон Цэнгэл сумын харьяат Хэл хамгаалал ерөнхий газрын харьяа Хилчмийн Тэмэр спортын ороо Хэдин зэргийн Тэг 108-р анги Монс Групп Хөвсгөлийн хүчтэн бүх энэ дэвжээний бүх Монгол улсын гарцэг сэлбийн Содном дорж Хинтэй аймгийн өмнөдөлгөр сумын харьяат уулын байжуулах эрдэнэ төлөвлөрийн хангард спортын хороо их засаг их сургууль хан хинтэй авраг дэвжээний бүх Монгол улсын гарцэг инг төгсөн оюун болднор тунам барилт харуулжээ. Сангэ зүүн далын засвар дээр улсын салан бүрэн төгссөн. Улсын зан Санжаалан баруун далын засвар дээр улсын гард Ганбаатар улсын гарцэг Содном дорж нар магнайлан зүүн баруун далын засвар дээр гарч ирэхэд бэлэн болоод байна. За бүхэн барилдааны 7-гийн даванд улсын гарсан бүрэн төгс цолны өрнбөр улсын чим Батсаяг амлан авч улсын гард Ганбаатар улсын гард Хончиг Дамбыг амлаж авсан байна. Ингээд улсын зан Санжаа дам гурван бөхөс харцэг цолны болцлыг хангаад байгаа аймгийн Хурц Аслан Одгэрлийг амлаж авч улсын гарцэг Содном дорж улсын гарцэг оюун болднор тунам барилт харуулжээ. За 7-гийн давааны амлалт бол улсын зан Санжаа Дамбыг хоёр гарцгийн хин нэгнтэй тунах болов гэж таамаглаж байсан гэд улсын гард Ганбаатар улсын гард Хончиг Дамбыг амлаж авснаар улсын зан Санжаа Дамб аймгийн Хурц Аслан Одгэрлийг амлаж улсын гарц хоёр гарцга маань тун юм барилтахаар болсон байна. За үндэсний хоёр наадмын 7-гийн даваа юу зааны даваа хэлэхэд бэлэн боллоо. Зүүн далын дөрөв магнайд Сэвсэд хүчний алдар спортын ороо дулааны 4-р ашиглах станц компани гачуул компаниудын бүх улс гэрсэлэн бүрэн төгс. Баруун далын дөрөв магнайд хамтаашир бүхэн дэвжээ туушин компани бүх улсын гард Ганбаатар нар магнайлан бүх чүд барилтахаар дэмн дэвс аргач ирлээ. Сайн барилдааны нэг дуйлан тарьсан барилдаануудыг үзүүлж байгаа улсын начин Батсая баруун далын засвар дээр гарч ирж байна. За зүүн далын дэргүүмнө тарьсан улсын арсалан бүрэн төгсөн цолыг Ховилт аймгийн Тонкин сумын харьяат үндэсний бүхэн улсын мандал засвар улсын бүх цоллогч Баасангүүгийн Батболд Баруун далын дөрөв өнөө тарсан улсын гард Ганбаатарын цолыг Өвөрхангай аймгийн Бүрдсүмийн харьяат улсын Донж мандал айлс бол улсын бүх цоллогч Таш Дундгийн цогцлол нар дуутахад бэлэн болжээ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баасан Хүүгийн Батбол дуутахад бэлэн болжээ. Баруун далын засууд сонсоод бүх Хүчээт бүхэн нун тадын тэргүүн магнат Овсаймгэн ауст сумын харьяат Алтар спорт рогоц үрт группийн бүх Монгол улсын
арслан бүрэн төгсөө мандан нүх маш угахын шигтэй өргөн их уцалан дуудагч өсөн эмх хөрнөн дэлгэрэх энэ их уяр цэнгэн натмын дугамл жохлон өвөртүүлсэн Adan tümün artı handundas Ansarın şadığır çandas şurumuz Hıçıdının vırtın dırsın Bayar nat memanda hatlı gaysuduş Etir zadu saru saçırık Olsen arslan burun tüksa Хүчтүү хэм оронда дэнжиг үрт байгаа Хавдай мэгэн жандамын сумын харьяат Усын ачын мацая гамлан авч Адан түмэн натын чэдэ хан өмн Хүчэг үзэм барилтыг Saat otuz yılsın bedel sayır. Erittim beri dani karı. Hansın da hoş kod. Rahmat. Hengutsel. Өрөнд нэг тоглоом суугаад цочоогоо цочвол. За, оцен чинь бол ер нь шийднэмгээ барилдан да алс ярсан. Өрөнд төгс энэ даванд
За ховд аймгийн Чандамын сумын харьяат өг Монгол улсын эчин Ямагийн Батсыя 1984 онд төрсэн улган жилтэй өвчүүд энийг 2019 оны улсын баяр наадамд тав давж улсын эчин зүйл өндөрсөн. За түүнээс хойш ер нь улсын баяр наадамд жил болгон сайн барилдаж байгаа. Цаалтын хэм барилдааныг бол алгасахгүй барилддаг жилийн турш бэлтгэлтэй байгаа нь бол өнөөдөр одоо өөртөө өндөр амжилт үзүүлэхэд дөхөн болж байна. За улсын арслан бүрэн төгсч гисэн ер нь өнгөрсөн жилийн туршид ноднгийн наадмаас наадми хооронд болсон барилдаанууд бол ер нь олон барилдсан. Хоёрчд барилдаан төрүүлсэн байх. За доогуур даванд ч унсан, дээгүүр даванд ч барилдсан энэ одоо улсын арслан бүрэн төгс бас ерөнхий бэлтгэл бол сайн байгаа. За өсвөр хүүхдийн барилдаан 128 хүрэлдэснээр Сэлэнг аймгийн харьяа тонцгой ерөнхий газрын аврагч спортын гороны бүх ингичингийн үнэнхүү давж өсвөр хүүхдийн барилдаан төрүүлж байна. Төв аймгийн Эрдэнэ сумын харьяа аврагч хэсгийн сургуулийн бүх төмөр өчрийн төмөн жаргал үзүүлээ. За улсын зан санжаадан баймгийн урцаслан од гэрэл нар хин хинийхэн бугын дээрээс ээлжлээд атгаад авсан тодорхой байдсан бол хүрээгүй байна. За бүрэн төгс нарсан бацаа ярачлаар байдсан хүрээгүй яваад байна. За чадсны хүрээд бол зөвөтэй. За улсын арслан бүрийн бүрэн төгс бол 1988 онд төрсөн луу жилтэй өвчтүүдийн нэг. За 2012 оны ардын хувьсгалын төвд 91 жилийн ойнд баяр наадам дайндын арслан цолтой барилдсан төрүүлж шууд улсын арслан цолтой төрсөн. За 12-13 оны улсын баяр наадамд бол 4-ийн даваанд өгдөг шир олсон. Ану жилийн улсын баяр наадамд 6 дав шигүрчхэд одоо 7-ийн даваанд улсын эчин Бацяг амлан барилдж байна. За бүрэн төгс арслан бол Шонхорвийн намрындээ сургуулийг төрүүлж төгссөн Бацяг эчин бол Батэрдэн аврагын үндэслэн байгуулсан авраг дээр сургуулийг төгссөн юм бөхчүүд ээ. За улсын зан санжаадан баймгийн урт арслан од гэрэл нар Асан тодорхой барьсан бүрээгүй хин хэний хэн сармунд гарын хэн сармунаас атгацчихсан. Барилдаа нэлбэрийн баруун урд хэсэгт л барилдж байгаа. За улсын гарцыг содмондорж улсын гарцыг оюун болднаар энэ даваан тунсан. Хоёр гарцыг барилдаж эхэллээ. За улсын арслан бүрэн төгс улсын эчин Батсын янар золгоо шууд гинэ барьснаас барилдхнаа. За Батсын эчин бүр давуулаад байдаггүй. За энэ аралтай жистаны давуулах юм юу байдаг боллоо. Утглаа, дутглаа. За ер нь бэргэлгүй л золгож барилдаад байна. Бацсан янз чинь бол одоо чадсуул мэдээж тутуу. Аа, бүрэн төгс арслан бол сайхан өндөр чадстай, вьяртай, хүндэжнтэй арслан да. За тэгээд бацсан янз чинь бол ер нь том бэргэхгүй л золгоод байна. За шуудганаас чахаад явлаа бүрэн төгс арслан. Татад мордлоо. За гүйцээ. За энэ мордох мөхөр энэ л одоо 9 даваа түр үлдсэн бөхшүүд ээ. Энэ наадмын чинь бол сайн мордлоо. Улсын арслан бүрэн төгс давж улсын эчин Батсын яд гэж бодлоо. За Нямагийн Батсын яд чинь сайхан барилдаж өнөө жил улсын гарцхан цолны болцлыг хангалаа. Улсын эчин Батсын яд гэж
Авчана. Цаусигс бүрд төрс улсын гэрд очиг номор юм болч юу? Хоолой. Алсынзан санжаадан бай ангийн уцаслан од гэрэл нар хэрстүр тавилтсан шуудгны уяган чангалууж байна. Алсынзан санжаадан залсын гэрд гончигдан булсын гэрд хам баатрыг давсан барилдаа нэг харууллаа. За хоёр хэрцэг бас долгооноос шуудагнаас барилт харуулж өгч шиг байна. Ер нь одоо аалмын өмнө манай бүх өрөөнд энэ хоёр хэрцгийг бол их өндөр даваа гарч ирж байна даа гэж таавар төвшүүлж байсан. За улсын хэрцэг содном дурж улсын хэрцэг оюун болднор арын талаар анзулгоод шуудгны дам барьснаас барилдаж эхэллээ. Микрара шуудгдсан байгаа. За шуудгны өрчин жигээ тавиуллаа. Юм бол өөрөө шуудгны өрстөгөө мордлоо. За давчлаа. Улсын гарцаг оюун бол тавч улсын гарцаг содном дурж өгчөрөллөө. За ингээд Тэнтэмгийн өмнөдгөл сумын гариатх улсын гарцаг өнгөсөн оюун бол улсын гарцаг содном дурж ордолоод авч Монгол улсын заан цолны болцыг хангалаа. Тэнтэмгийн өмнөдгөл сумын гариатх. За 23 насндаа гарцаг цол шууд өгдсөн бол одоо 27 насндаа 25 насндаа улсын заан цолнд өрч байна. За Тэнтэмгийн өмнөдгөл сумын гариатх Дархан Авраг Бат Эрдэнэ 25 насндаа 24 насндаа 1988 онд шууд төрүүлж улсын арслан цолонд хүрчээсэн юм да. За оюун бол харцгууд харин одоо 25 настай 7 давж Монгол улсын заан цол өртөн шүгийн дөрв шалгарч үлдлээ. Баярлах бол болоогүй л байна юм да. Цаан хардын даваа арслангийн даваа бий. За ер нь мордод ер нь алхуусангүй хойшин савлаа да. За энэ баг насандаа одоо улсын начин цол өгдсөн бүх бол ер нь 22 нас 20 насандаа улсын шууд гарцаг цолонд төрсөн өнөөжил одоо 22 насандаа шууд улсын заан цолыг өгсөн. Энэ бол цаашид ер нь сайн барилдах гэдэг нь бол төртөлгүй харуулж байна да. Оюун болдгийг бол. За тэгээд ер нь 21 2 насандаа улсын цолонд төрсөн бол цаашдаа ер нь сайн барилддаг юм бичигдээгүй хуйлтай. За улсын зан санжаадан байнгын уцастан од гэрэл нар лавхан цолгоод өрөөд авлаа. Энэ бол санжаадан бийн талаар золгоцсон байна. Одоо ингээд барьцсан улам махиулаад
За тэгээд одоо зүүн талд нь наа чавирна. Хутхан санжи адам занаас бол эндээс бол олон хөвлөр мих их учиртай. Буцаагаад гуд татна. За одгрил астан бол түүний мэджил бах учиртай бас нэг бодол байгаа авах нхийн хариулах мэх. Тэ дэргүй харуулж байна да оюун болдгийг бол. За тэгээд ер нь 21 2 насндаа улсын цолонд гүрсэн бол цаашдаа ер нь сайн барилддаг юм бичигдээгүй хуйлтай. За улсын зан санжи адам байнгын уцастан одгрил нар лавхан цолгоод өрөөд байгаа энэ бол санжи адамын талаар золгоцсон байна. Одоо ингээд барьцсан улам махиулаад л. За тэгээд одоо зүүн талд нь наа чавирна. Хутхан санжи адам занаас бол эндээс бол олон хөвлөр мих их учиртай. Буцаагаад гуд татна. За одгрил астан бол түүний мэджил бах учиртай бас нэг бодол байгаа авах нхийн хариулах нхэнд нь үлдэх. Тактик төлөвлөгөөнүүд бол боловсруулж гарч ирсэн л байж таарна. Арга мэхэн боловсруулж гарч ирсэн байх. Яаж барилдах уу? Ямар мэх хийдэг үлээ? Гэдгийг бол мэдээж багш тасгалжуулагч нар галынх нь Ахмад өгчөө зөвлөсөн байж таарна. За улсын орцог оюун бол дэн навсан барилдааныг баа мартчихсан. Цагдаагийн ерөнхий газрын харьяа сүүж уулын одоо амралт нь сүүж галдаар билдэх сургуулийн амба заасан да хоёр гарцсан. За энэ даваа тунам барилдаж энэ одоо оюун бол давлаа ер нь сүүжийн галаас бол улсын баяр наадмын төрөө үзүрэх шивгийн бүхшүүд бол олонтоо тодорч байсан юм одоо сайхан буянтай ээлтэй хангав. За дэдсэц улсын зан тавгсрын очисон байхыг утгад хоёр өх одоо шодж байсан гэж ярилтан дэ. Үжин галаас бол улсын баяр наадмын төрөө үзүрэх шивгийн бүхшүүд бол олонтоо тодорч байсан юм одоо сайхан буянтай ээлтэй хангав. За дэдсэц улсын зан тавгсрын очисон байхыг утгад хоёр өх одоо шодж байсан гэж ярилтан дэ. За орон талаар өндөрүүлжин золгоод энэ усны барьцанд төрдсөн байгаа. За одгөр сүнжин дээрээс нь дараад өрөөд өссөн. Тэр сүнжигний барьцтай. За тэр баруун сүнжигний барьснаас хоёр гараа нам барайд буцааж одоо суулгах гэдэг тулж байна.
нөгөө хөлдөнд зөв суух гэж байна. Одоо гэрэл ийм л одоо жоох алдаан дээр ажилла. Сэлэнгэр нутгийн асуудал ер нь сүүлийн үед өчүүд олон гарч ирж байна шүү дээ. Тав хаан хэмжээний өчүүд үүсэх хэлцэг сурвалж сайн байгаа. Сүрээд хацгаа өдөр чулуу сурвалаа хийдэг. Сайн сайн өчүүд өсөж ирж байгаа. За баруун талаараа залгаж шууд гнаас бүрэлдэхээр боллоо. Наа санчаа дамбацаа нэг л их л одоо хянам үйлдэлийг хийж байна. Ер нь гараа түрээ дайраа эмчлэгсэн. Өнөө жил бол ер нь том кино. За суудаа дэрэв хутглаа. За хутгат нь үлдээд мушгаад орчлоо. За бяртай байна санчаа дамбацаа. За өөрийнхөө сансны имийг даастай хийсэн бод гэрэлгээд тэр нь ганцхан мутлаад орчлоо. Улсын санчаа дам. Харанган аймгийн Ашаад сумын харьяат Цэвсэг төвчний 232 дугаар анги Ажнагар Брацын бүх Монгол улсын саруу сайжрах зан Жимэдэргэцэнгийн Санжаадам 7 давж улсын зан Солон батллаа. 3 дахь удаа ган 7 давж шүгрөөд. Ван дөрч вэнда бүхэн бэрэлдааны 7-гийн даваа зүүн талд нь засалтай болсон дөрвөн бүх төрөлд амдамлаа да. Усан нэг холбоо байна. Сангэд одоо 8-ын даванд улсын салан бүрэн төгс хурдан бүхөөс амлаж явна. Улсын гард унчиг дам, улсын зан санжаа дам, улсын гардсан оюун болгурваас л хэний намлт юм бол доо. За, утгаан дарын үлдээ. Шигэ дарчглаа улсын зан санжаа дам.